За морцоо дараагийн бичлэгтээ татсан морил. Өнөөдөр бид түлхүүр уналт дээр болонгууд Wise гэдэг нэртэй хайрцаг задлах чинь. Тэгээ Wise унадаг хайрцаг баг шүү байна. Тэгээ 236.57 долларын үнэтэй хайрцаг байна. Хэдүүлээ энийг задлаа, тэр ашигтай авах нь, алдалтай авах нь харцгаая. Тэгээ тэрнээс өмнө та нарт хэлэх юм нь болонгууд ер нь бол бичлэг болгон дээр маань 3 үнд 10 долларын ер нь бол эрх бэлгэлж байгаа. Юу гэдэг, купон бэлгэлж байгаа юм байна. Тэгээд тэрэнд оролцох хүсэх юм бол доотлолт энэ comment эн дээр болонгууд өөрийнхөө Telegram хаягийг, ID-г явуулаад, тэгээ нэг description дээр нэг CTS Gifts гэдэг нэг Telegram байгаа шүү дээ. Тэрэн дээр өөрийнхөө нөгөө YouTube-ийнхаа хаягийг бичээд биччих юм бол тэг болоо гэсэн үг. За, тэгээд giveaway оролцоорой за. Тэгээ яндотой байх юм бол тэгээ random оор 3 хүнд 10 доллар бэлгэлж байгаа шүү. За, Wise. Үнчэнээс унах юм хамгийн үнэтэй юм Gungnir байгаа юм байна шүү дээ. Prince байгаа юм байна. Upfade. За, байж манийхан giveaway чинь ямар ямар үнэтэй юмнууд байгаа лээ. Хараатах хэдүүлээ. Манай giveaway ер нь бол 1.10 мянган долларын үнэтэй юм байгаа юм байна. За, тэгвэл ер нь бол энэ чи Gungnir хийгээд бол хэрэггүй юм байна шүү дээ. Адилхан 10 мянган долларын үнэтэй юм. Гэсээс өөр энэ хоёрын нэг унах юм бол giveaway рүү хийж гисэн бодолтой байна. Ер нь бол энэ giveaway болонгуудаа нэг том, хоёр том, гурван том, дөрвөн том, таван таван том ч юм уу, ер нь бол таван том giveaway хийгээд үлдсэн таван ингээл байнгын сэлэгдэг байдлаар явъя гэсэн бодолтой байгаа. Манийхан бодлоор. Тэгээд өнөөдөр болонгууд энэ хайрцагнаас унсан, тэгээд хамгийн үнэтэй юмыг за Gungnir арай чангадаг баг. Энэ хоёрын нэгийг хийчих гэсэн бодолтой. За, тэгээд хамгийн хамгийн үнэтэй юм нь болонгууд ойлгомжтой Gungnir. Тэгээд араас нь Prince, Fade, M9 Phase 3, M9 Phase 1, тэгээд Karambit Tiger Tooth, тэгээд нийтдээ 24 skin тэй хайрцаг байна. 236.57, бид нар одоо 100-г задлахад ер нь л бараг бүх балансаа үрхэл юм байна. Тэгээд 100-г задлцгаая. Тэгээд Joker mode байгаа юм байна. Яа. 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 Нэг ч удаа ашиг хийгээгүй явж байна одоо юм байдлаар. Оо. Nice. Сая ашиг хийлээ. 11,800. Оо, яг үндэ амар алдаагүй байгаа юм байна. Би сая амар алдчлаа гэж бүр харамсаад байсан. Хожтой мэдээд өгсөн юм байна. Come on. Royal. Яа. Оо. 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 Тэгээд сүүлих. Оо, сүүлих дээр Royal. Nice. Тэгээд яг үндэ нөхчүү 23,657, 23. Оо, яг үндэ ашиг хийгээд дуусчих үед. It's crazy. Та шууд giveaway дээр юм хийчээ гэвэл яг уу? Аа, энэ чи M9 л ороод тийм те. За, тэгвэл Joker орсон юмыг нь giveaway хийнэ. Энэ хоёрын нэгийг л би хийчмээр байгаа байхгүй юу? Joker нийт яа 1200. 20-ыг задлыг гэвэл 25 мянга. Яа, байгаа бүхнээр л яг үндэ тоогоод чинь. За, boys. Royal, Royal, Royal. Хэрвээ энэ бичлэг чам таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Royal ганцхан Gungnir юм болов? Оо! А, Fade нот шүү. Шууд Fade-ийг хийчих үү? За, байж эхлээд энэ хэр ашигтай унах нь уу? Тэр хайрцаг байна. Эхлээд тэрийгэ туршин штэ. Тэ. Тэрнийхээ дараа giveaway юм. Э, хөрхий. Одоо юм байла бүр үнэн амар гударсан байна. Royal унахгүй амар хэцүү байна. А, Royal мөн 800 болгосон. Аа. Аа. Им авцсан. Халын алчлаа. За, ямар ч Fade giveaway хийсэн шүү за. Одоо ингээд Royal унтал нь онготой штэ. Оо! Royal! О, тэр нүгээс Gungnir унах бат юм уу? That's crazy. Бат биш эсэ. Яа. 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 The last one. Royal. Яа! Та Royal ончжээ. Yes! Gungnir, please. Yes! Яах вэ? Back to back. Энд байхгүй. Come on. Come on. 416, I believe. Gungnir. Boom. Easy. That's how you do it. Ааш. Өнгөрчлөө. Йоо, ёо. За, яг үнэ энэ хайрцаг бол яг гудардаг хайрцаг шүү найзуудаа. Энэ яг тэг үнэхээр тэг их мөнгөний гудралт. Let me come back. Spoil болчлоо, 1700 доллар юм ончлаа. Тэрхий урдаа онгойлохоор ингээд. За, Royal. Prince. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэх туссан Keydrop баярлаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унгаас skin ээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. За, одоо юу ч болсон бай, юу ч унсан бай, энэ сүүлих. Нэг refresh хийж чадаа. Энэ сүүлих. Энэ хайрцаг бүр амар байна. Дэндүү байна. Энэ амар үнэтэй байна. Тэг юм унахгүй болохоор маань ингээл яг л гудраат. Аяж баатлаа бидэхгүй. Жокер дээр нь тэгэл байгаа мөнгөндөө зээл авааш. Харих хэрэг. Тэг ямар ч хэлсэн хүсэж исэн skin ээ giveaway хийсэн. Энэний нэрээ screenshot лоод Telegram дээр бичиж. За, тэгээ та нар энэний доор өөрийнхөө YouTube хаягаа бичнэ гэсэн үг шүү дээ. Тэгээ хоёр талаас нь ингээд тулгаж байгаа. Тэгээ YouTube-ийн comment уудаас giveaway-д орсон хүмүүсийг сонгоно гэсэн үг. Би ялагчид сонгоно гэсэн үг. Ойлголоо. Ойлгосон билүү дээ. Let me win, please. Let me win. Бараг хоёр нуглаа авсан авсан. Back to back win, back to back win, back to back win, back to back win, back to back to back win. Come on, back to back win. Back to back win. Win, win, win. За, яалаа. Арай барьсангүй ёо. 50% ашиг. Okay. За, ядхнал ядхнал те дээш өсөж гин те. Ядхнал өсөж гин. Юу вэ? Wise гэдэг хайрцаг өссөн мэт. Battle байдгүй хайрцаг байх вэ? Ямар сонирхолтой юм бэ? Яагаад battle таж болдгоо байгаа юм? Тэгснэ Bloodshot нарийн да энэний үнэ тийм 1200. Bloodshot-ын үнэ илүү үнэтэй. Тэгэнгүүтээ battle дотор байдгүй хайрцаг шүү. За, зүйлч. Энэний дараа л болъё. За, тэгээ giveaway идэвхтэй оролцоорой. CDS код ашиглаарай. Тэгээд ялсан хүн нь яаж тэр voucher ыг авах юм бэ гэвэл би зүгээр Telegram-аар DM явуулна. Тэгээд энэ ч энэ чинээс юм код generate хийгээ гарч. Одоо энэ шиг юм код би явуулаад нөгөө хүн нь аваад оруулаад болох гэсэн. Харин хаашаа оруулах юм бол энэ чи байт юм болоо. Аа, Мань учир нь боллоо. Тэгээ энэ одоо жишээ нь та нар чи ингээ код өгөх юм бол өгсөн кодоо сайхан copy дож аваад энэ доотлолт нь болгоод gift card гэсэн юм аа. Тэгээ доош нь гүйлгүүнд enter code you have received via email гэл. Бүү. Энэ чи код оруулаад ингээ авчих юм байна. Okay. Одоо дараагийн бичлэгээр уулзлаа, түр баяртай. CDS код ишлаараа баяртай.